Нийлмэл ном. Нийлмэл номыг анх Евразийн тал нутагт хүрэл зэвсгийн үед зохиосон байж магадгүй хэмээдэг. Евразийн тал нутгийн нүүдэлчид нийлмэл номыг Месопотами, Иран, Энэтхэг, Аз, Европ зэрэг бусад соёл иргэншил нэвтрүүлэхэд чухал үүрэг гүйцэтгсэн гэдэг. Гэхдээ нийлмэл хийцтэй номны анхны олдвор нийтийн тооллын өмнөх 6000 жилийн тэртех Египет болон Месопотамийн нутаг дэвсгэрээс олдсон. Уг олдвор нь судлаачдад нийлмэл номны хөгжлийн эхлэлийн цэгийг тодорхойлоход тусалдаг. Нийлмэл ном гарч ирснээр хуучин модон номыг бодвол сумаа илүү хол шидэж, илүү урт удаан ашиглах боломжтой болсон. Египтчүүд энэ төрлийн номыг улам боловсронгүй болгосоор байсан. Уг номыг мод, амьтны ивэр, амьтны ширмэс ашиглан хооронд нь амьтны гаралтай цавгаар нааж хийдэг байжээ. Ур амьсгалын бүс, мөн материалын шин чанараас хамааран нийлмэл ном уурлах явц нь модон номнаас илүү наривчдал, урт удаан хугацааны ажил шаарддаг. Нийлмэл ном хийхийн хүндрэлтэй тал нь гэвэл ном бүтээх ажлын алхам бүрийг жилийн тодорхой нэг үйлрэлд хийх ёстой. Мөн ур чадвар, мэдлэг шаарддаг доршин. Нийлмэл ивэр ном нь мянган жилийн туршид олон янзын соёлтой улс үндэстнүүдэд төрөл бүрийн хэлбэрээр оршиж байв. Энэ төрлийн номны хамгийн нийтлэг онцлог нь номны их биеийн хоёр талын хэсэг, өвчөө хийгээгүй нөхцөлд гарвачийн эсрэг зүгт гэдэг нуурсан хэлбэртэй болдог. Нийлмэл номны давуу тал нь олон төрлийн материал гослуулан ашиглаж болдог доршин. Ивэр болон ширмэс нь мөрөлтийг эвдрэлгүй давдаг. Олон төрлийн материалууд ашиглах нь нумаа татсны дараа анхны байрлалдаа хурдан орж сум харвах хурлыг нэмдэг. Ийхүү ном сумд дэвшилт гарснаар тухайн үеийн хуйг дуулгана уг зэвсгээс хамгаалж чадахгүй төрөв. Египтчүүд хөнгөн тэрэгний ард талд харваачдыг суулгаж харуулдаг байв. Эдгээр нь дайнд эсрэг айрмыг хурдан довтлон зөөрүүлэх чадвартай болж иймэрхүү өндөр бэлтгэгдсэн ангиудад зохион байгуулагдсан Египтийн айрам маш том эзэнт гүрэн байгуулав. Уг номыг хэрэглэж дэлхийн түүхэнд бас нэгэн том эзэнт гүрнийг байгуулж байсан дараагийн улс бол Ассирчууд юм. Ассирчууд нь Египтчүүдийн адил хэв загвар бүхий нийлмэл номтой байсан ба мөн л маш хүчирхэг аримтай улс байв. Ассирийн тэрэгт болон морьт харваач хамгийн аюултай даждын тоонд ордог. Нүүдэлчин скипүүд нь уг нийлмэл номыг хэрэглэж байсан ард түмний дараагийн төлөөлөл юм. Урт удаан хугацааны турш скип ном нь скип урлагийн бүтээлүүдээр дамжин судлаачид танигдсан нийлмэл ном байв. Үүнтэй ойролцоо төрлийн ном эртний грек, персийн урлагийн бүтээлүүдэд төршлөгдсөн байдаг. Эртний грекийн ваарнд төршлөгдсөн нүүдэлчин овг аймагуд болон эртний грек дайчдын агсан ном бол скип төрлийн ном бөгөөд үнэл нийлмэл үтстэй ном байв. Скип номны маш сайн дүр зураг болон бүтцийг 21-р зууны ихэнх үед Хятадын Шинжаан мужидах булчнаас олдсон олдврууд харуулсан. Савх хэлбэртэй олон ивэрнүүдийг голд нь хийж хоёр талаас нь модоор дарж наагаад түүнийг ширмсээр тойруулан зайгүй ороож усны холтос үүсээр бүрсэн байв. Энэ төрөл ном скип нүүдэлчдээр дуусгал болж өөр нэгэн нүүдэлчдийн ном дэлхийн түүхийг дахин орчлов. Үнэн ном. Хүнүү хийцийн номны загвар алс дорнодоос Хадраны ханд хүртэл тагсан байжээ. Хүнүү хийцийн загварын хөгжил бүхэл бүтэн мянган жилийн турш үргэлжилсэн. Нийтийн долларын өмнөх 3 дугаар зуунаас эхлэн номны бүтцийн хувьд томоохон өөрчлөлтүүд гарав. Энэхүү яс болон ивэр хэсгүүдээр хийсэн урт гижиртэй номны анхны загвар нийтийн долларын 12 дугаар зууны хүртэл дэлхийд дахин дөргөн дарахж улс орон бүр уг номны зарчимтай адил өөрсдийн онцлогтойгоор урлаж цэргийн зэвсэглэл ангөр өндөө ашиглаж байв. Хуучин зөвлөлт толгойд улсын нутаг, Унгар, Хятад, Монгол зэрэг Евразийн нутаг дэвсгэрээс археологийн малтлах хийх явцад хүнүү номтой холбоотой номны яс, ивэр зэрэг хэсгүүд ихээр олддог. Мөн энэ цаг үеийн номны хэлбэр бүтц хэмжээг түүхэн уран зургаас мэдэж байна. Хүнүү арга барилаар ном хийх нь аваар гүрний орхилын үед мөн түрэг хазаар гүрв Унгарын нутаг хүртэл өргөн давсан байлаа. Яс болон ивэрний наалт хэсэг тухайн үеийн загвараас хамаарат хэмжээ хэлбэр бүрэлдэх хэсгийн тоогоор харилцан адилгүй байдаг. Хүнүү номны онцлог бол өвчлөөгүй үедээ эсрэг дэш номорсон хэлбэртэй ба гिचэр хэсэг нь урт элэг их биеийн өргөн богиновтор байхаар бүтээгдсэн. Бариул хэсэг нь арагш харваач руу тавиасан. Гичрэнд ясны наалт зүүж моднуудаа бэхжүүлсэн байдаг. Хүннүү нар сумыг баг хүчээр хол шидэхийг зорьсон. Үүнийг шийдэхдээ эргэн талтай амьтны ивэр орлоготой болгосон. Уг ивэр нь агших, уян гатан болох төрөлттэй. Завсрах хэсэгт модон бие, харин гадна талдаа сунах чадвартай амьтны ширмэс наа. Гичэр буюу хөвч тогтоох хэсэгт нь ясны наалтаар бэхжүүлсэн модыг хөшөөрөх маягаар ашиглахаар наа. Монгол орноос номны ясны наалтууд олддог нь хүннүүгийн ном болон
түүнээс чадамжилсан ард түмнүүдийн хэрэглэж байсан номны үлдэгдэл гэсэн үг юм.